За, энэ сарын 27-нд Лондонд байгаа монголчуудтайгаа одоо өөрийнхөө урын сангаар, өөрийнхөө урын санд байдаг Утгагийн дуунууд, мөн одоо нутаг орноо санан дурссан дуунууд, мөн хөнгөн ирээдүнлэг шинэ жилийн одоо дуунууд гэх мэтлэнгээ сайхан сайхан урын сангаараа уулзаж одоо тэнд байгаа монголчуудтайгаа нэг ороог сайхан өнгөрөөх гэж байна. Англи цугаа бүх монголчуудтайгаа нэгэн өдрийг хамтдаа өнгөрөөё гэж манай Монгол Улсын гай жижигчин Бацуурах битэр шийдээд ингээд найз нартынхаа хүсэлтээр бас ингээд зочилж байна. Тэгээд 27-ны өдөр бүгдээрээ уулзаж, инээлдэж, хөрөлдөж, дуулалдаж бас нэгэн үдшийг хамтдаа сайхан өнгөрөөцгөөё. Лондонд байгаа монголчуудад шинэ жилийн баярын мэнд хүргэе. Бүгдээрээ 27-ны өдөр цуглаж шинэ оноо, шинэ жилээ хамтдаа үдэж угтацгаая.